Өнгөрсөн амралтын өдрөөр Дархан уул аймагт нэг гэр бүлийн 4 хүний аим насыг хэрцгээгээр хөнөөсөн хэрэг гарсан. Одоогоор хэргийг шалгаж эрүүгийн цагдаагийн газар улсын мөрдөн байцаах газраас ажлын хэсэг томилогдсон хэргийн газар ажиллаж эхэллээ. За тухайн хэргийн хувьд бол Бямгараг буюу 25-ны өдөр бол өглөө 9 цагаар Дархан уул аймагт цагдаагийн газарт бол мэдээлэл ирсэн байна. За хүний аим нас хохироосон хэргийн даруйд бол цагдаагийн газар дараагийн тушаалаар бол нийслэлтээс улсын мөрдөн байцаах газар эрүүгийн цагдаагийн газраас аль багштай томилогдсон бол Дархуул аймагт ажилласан. За ажилласнаар бол өнөөдрийн байдлаар сิจгчтэй төдэг тогтоогод бол ажиллаж байгаа юм байталтай. Хохирчд Дархан уул сумын 1-р багийн оршин суугчд бөгөөд 3-57 настай 4 иргэн байжээ. Харин экскурсоудын мэдээлж байгаагаар хэрэгтэн гэр бүлийн 4 хүний аим насыг хөнөөснөхөө дараа өөрөөгөө эвгүйсгсэн байдалтайгаар гэрийнхэн гаднаас олджээ. Харин цагдаагийн байгууллагаас гэмт этгээдийг илрүүлсэн ч амиа хорлсон эсхийг шалгаж эхэлсэн байна. Урдчилсан байдлаар хэргийг өш хонзонгийн сэтэлтээр үйлцэн байж магадгүй хэмээн мөрдөн байцаалтын ажиллагаа явуулж эхэллээ.